Дундгов аймагт отроор үйлчилж байгаа Өвөрхангай аймгийн малчтай тусламж үзүүлэх, отрын малчтыг хүлээн авсан аймаг сумдын удирдлагуудтай уулзах ажлыг өнгөрсөн амралтын өдрүүдэд тус аймагаас сонгогдсон гишүүд нь зохион байгууллаа. Өвөрхангай аймагт зуншлаг оройтсноос үйлчилж тавржилт хүндрэх эрсдэл үүсч 1900 гаруй малчин өрх 1 сая гаруй малтайгаа өөр аймаг сумын нутагт алсын хоторт явснаас 170 гаруй нь Өмнөгов аймгийн 13 суманд үйлчилж байгаа маа. Хамгийн олон айл цогцтой суманд байна. Малчдын дээлэнх нь намар эрт нутгаас гарч 300-аас 500 км явж ирсэн байна. Алсын хоторт сууж байна. 300 мянган төгрөгийн тараач байна. Өмнөговийн хэмжээнд Өмнөгов аймагт авторж байгаа хэсэг манай сумаас 40 нийт 45 өрх байгаа. Зарим айлууд бол хэрэгтэй төрүүлж хатварт явсан айлууд бол гайгүй байна гэж энэ бас зүүнгээр зүүнтэйгээр явж байгаа засаг дарга бас нэг 3 4 ажлын гэсэн гараа явж байгаа. Тэргээр байгаа хүмүүс бол зарим газар бол нэлээ хүнд байна. За үлжид ажгүй л байна шүү дээ. Яг засаар бол тэгэл өвсөл малын хөрстөл байна. Хүнтэй яриад ирсэн юм л таа ярьж өрцсөн танд хүмүүсээр яриулаад Өвс бол нэг авсан байхгүй хэвг мэйгүүд авч цэцгээс л авдсан шүү аваалгаа. Бол тохорголж. Хорголж 40 км мөнгө авсан. Тий. Хэвж л авдсан шүү. Төш мөш яг үгүй бол гайгүй юм. Тэгээ манай хөрт одоо 400 км тахвал тийжэл аваад явж ирэл. Дайжгүй тийжэл юм байна гэж бодлоо шүү. Тэгэл аваад явж. Өвөрхангай аймгаас улсын хурлд сонгогдсон гишүүд засгийн газар хөдөө аж ахуйн яамд зуншлаг муу байснаас үйлчлэл хүндрэх эрсдэлтэй учраас өвөл хаврын хохирол багтаа давхад нэмжлэг үзүүлэх отрын малчтад анхаарах хүсэлтийг олон удаа гаргасан. Үүний дагуу эхний ээлжинд 400 сая төгрөгийг шийдэж өгсөн бөгөөд улсын нөөцөөс 400 тонн өвс үнгүй 300 тонн тижэл хөнгөлтөө үнээр Өвөрхангай аймагт хуваарилсан байна. Манай Өвөрхангай аймгийн говийн зоотой сумдуудад ороо үндсэндээ ороогүй зуншлаг одоо болоогүй учраас болвол отост одоо ирсэн малчид маань бас нэг зовл ярьж байна. Нутагтаа зусаж одоо намарцсан одоо усууд манай зунсаг болоогүй учраас малын тарга тэвэргүй сайн аваагүй. Дээр нь энэ жил одоо бас олон зуун хилэмтэр одоо явж талсын отост ирсэн. Хоёр дахь асуудал нь энэ жил жилийн одоо эцэс оны ихэр бол насрах отоос хөөтсөн нь бас одоо тарга тэвэрэг одоо аваагүй малууд маш одоо хүнд нөлөөлсөн малын одоо хорогдол одоо нэмэгдэж байгаа мал одоо нэлийн осгож биеч одоо бас хорогдох юм одоо асуудал нэлийн одоо гарч байгаа асуудал байна. Тийм учраас бид нэ цаашдаа энэ малчин одоо бодлого өөрчлөх малын тийжлийн урамлыг одоо тарилтыг нэмэгдүүлэхэд бас олон талын тийм эрс одоо шинжлэлийн одоо бодлого арга хэмжээ зааш авах шаардлагатай. Энэ жил Өнгөрсөн жил ганц уудын эрсдлийг даван туулахад зориулсан 1 тэрбум төгрөгийг аймгийн төвсөд суулгасан байна. Энэ мөнгө засгийн газраас өгч байгаа өвс тэжээлийг малчтад хүргэх шаардлагатай дэмжлэг туслалцааг сум орон нутагт үзүүлэхэд ихээхэн нэмэр болж байгаа юм аа.